Зя сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ ингээд хятад хүмүүс яагаад ингээд урт наслалттай мөртлөө эрүүл сарвал байгаад байна гэдэг талаар ярилцъя. Энийг ярихаар хүмүүс ер нь бол хятад, солонгос, Япон ойролцоо байхаа гэж ярьж магадгүй. Гэхдээ би нөгөө хоёр орныг нь өөрөө яг очиж ингэж амьдралд нь орж амьдралынх нь хэв маягийг мэдэрч үзээгүй болохоор би бас ярьж мэдэхгүй байна. Хятадын хувьд болохоор би өөрөө айгүй олон жил амьдарсан болохоор ер нь бол гадарлана. Тэгэхээр хамгийн ихэнд нь болохоор тэр хүмүүсийн идж байгаа хооллолт нь байгаад байгаа. За Монгол хүмүүс болохоор ер нь бол эрүүл чанга биетэй мөртлөө яагаад хятад хүмүүстэй адилхан тэгж урт наслахгүй олон жил эрүүл байхгүй байна гэхээр Монгол хүмүүс болохоор одоо махны хэрэглээ маш өндөр байдаг. Махны хэрэглээ нь болохоор Монгол мах бол айгүй эрүүл сайн хүний биед хэрэгтэй. Гэхдээ мах бол мах болохоор хүний биед одоодонд айгүй их ачаалал өгж идэг. Энийг боловсруулах бол ер нь бол хэцүү байдаг. Тэгэхээр хятад хүмүүс болохоор ер нь одоо хүнсний ногоо айгүйх хэрэгэлдэг. Хүнсний ногоонд эслэг айгүйх байдаг болохоор тэрийг ингээд боловсруулчихж байгаа. Хурдан задлж байгаа гэсэн үг. Дотор нь орж байгаа махыг хурдан задлж байгаа. Гэхдээ хятад хүмүүс ч гэсэн солонгос, Япон хүмүүс нөх амар мах иддэггүй шүү дээ, тий. Хүчний хувьд болохоор тэрэн дээр ялгаа байдаг бах. Монгол хүмүүс илүү хүчрэхэг байдаг шалтгаан нь болохоор махан дээр байдаг бах. Харин эрүүл одоо ингээд урт хугацааны наслалтан дээр болохоор хүний биеийн одоо ходоодч гэдэг юм уу, зүрх, элэг, уушиг бүгдээрээ ингээд одоо хэрэглэх юм хугацаач гэх юм уу ингээд ашиглах юм явц байгаа. Тэнгүүт Монгол хүмүүс болохоор мах итг хийснээр ходоодонд хитрхи их ачаалал өгöd тэгээ ходоод ер нь бол эрт айгүйх мууддаг юм байдаг. Энэс болоод ер нь бол одоо хятад, солонгос, Япон хүмүүс болохоор хүнсний ногоо хэрэгэлдэг болохоор арай одоо илүү хурдан задардаг болохоор ходоодонд өгж байгаа ачаалал нь бага байгаа. Тэгэхээр тэд нар маш олон жил эрүүл сарвал байгаа болохоор манайхаа одоо бас хоолндоо ингээд хүнсний ногоог их хэрглэж байгаарай. Тэгээд хүнсний ногоон дээр гэхдээ одоо яг хятадаас айгүй их орж ирдэг болсон болохоор эрүүл одоо ингээд чанарын шаардлага ч гэх юм уу хангаагүй бас асуудал айгүй их байдаг. Гэхдээ энэ эслэг гэдэг юм хэрэгтэй байгаад байгаа болохоор одоо эмийн сангаас ч юм уу бас зардаг болсон болохоор тэрийг бас аваад өөрсдөндөө бас хэрглэж байгаарай гэж зөвлөх байна. За хоёрт нь болохоор ингээд дасгал хөдөлгөөн байгаад байгаа. Намайг хятадд амьдардаг байхад бол хятад хөгшин хүмүүс бүгдээрээ өглөө гараа гүйчдэг. Ер нь бол ингээл маш их 4-5 цагаас хойш гүйдэг байсан. Би ч гэсэн өөрөө 4 цагаас босоо гүйдэг байсан. Тэгэхэд нар мандаагүй байхад л ингээл хүмүүс зөндөө ингээд гарч ирсэн гүйцэн. Гэхдээ ихэвчлэн хөгшин хүмүүс байдаг. Залуу хүмүүс ч гэсэн байгаа л да. Залуу хүмүүс нь өдөөс хойш айгүйх гүйдэг. Хөгшин хүмүүс нь бол айгүй эрт гүйдэг юм байлаа. Тэгээ дасгал хөдөлгөөн одоо спортын тийм хэсэг айгүйх байдаг. Тэд нар дээрээ бэлтгэл хийгээ байж байдаг. Монгол тэр нь жоохон дутмаг байдаг юм болов уу гэж боддог. Тэгэхээр би бас өөртөө ингээд бүгдээрээ ингээд боломж байх юм бол хотгонууд өөрсдөө нийлээ тийм спортын хэсэг гаргаж ирээд одоо өөрсдөө ч хэрэгжилж болдог, хүүхдүүд ч хэрэгжилж болдог, хөгшин хүмүүс ч хэрэгжилж болдог тийм өөрсдийнхөө одоо ингээд эрүүл ахуйд анхаарчдаг байвал бас зүгээр бах. Хятад болохоор тэр талаараа солонгос, Япон ч гэсэн тийм байдаг л бахал та. Ингээд тэрэн дээр айгүйх анхаарсан байдаг. Хөдөлгөөн бол маш чухал. Хүний бие ингээд Монгол болохоор хүмүүс хөгшөрчхөөр ингээд гэрээс нь баг гарахгүй, хөдөлгөөн хийлэхгүй байсараад хөшөөд хүн одоо хөшөж өгтгээ гэдээ бас үг байдаг шүү дээ Монгол үг. Тэгэхээр тэр нь бас ингээд ер нь бол бүгдээрээ монголчууд бас мэддэг л байгаа. Ер нь хөдлөхгүй байх тусмаа хүний бие ингээд одоо мууцаар байгаад байдаг. Тэгэхээр хөдөлгөөн бол маш чухал. Одоо хятад хүмүүс бол хөдөлгөөнийг одоо багдаач одоо залуу үедээ ч гэсэн хөгшин үедээ ч гэсэн байнга хийж яадаг. Хөдөлгөөн бол маш чухал байгаа. Тэгээд гадуур хийх боломжгүй байх юм бол гэртээ хийж байгаарай. Гэртээ бас бичлэг ингээд заадаг хүмүүс зөндөө байдаг. Би ч гэсэн гэртээ гэрийн нөхцөлд яаж өөрийгөө хөгжүүлэх вэ гэдээ бичлэгнүүд айгүй хийдэг. Тэрийг маань бас ингээд зөвхөн хүүхэд залуучууд үзээ зогсохгүй хөгшин хүмүүс бас хийгээд дагаад ураагаад хийгээ байгаасаа гэж би бас айгүй хүсдэг. За тэгээд тэрнээс гадна болохоор бас ус сайн уудаг. Хүн одоо ингээд хүний биеийн 70% нь уснаас бүтсэн байдаг шүү дээ, бүрдсэн байдаг. Тэнгүүт ингээд дэлхийн ч гэсэн тийм байдаг. Хүнд бол ус маш чухал байдаг. Монгол хүмүүс болохоор усыг маш бага ууж идэг. Хятад хүмүүс, солонгос хүмүүс, Япон хүмүүс болохоор усыг маш ихээр нуудаг. Өдөрт хэдэн литрээр нуудаг. Гэхдээ бүр ингээд 3, 4, 5 литрээр бас уугаад ах шаардлагагүй. Бид муу хит их бас яагаад хахаар бөөрөнд муу ачаалал өгнө тэ. Тэгэхээр за өдөрт ингээд дунджаар 2.5 литрийг бол уучдаг байгаарай. Ус ууснараа ингээд таны одоо зөндөө олон юмд хэрэгтэй. Царайг чинь толилгож өгнө. Тэгээд бас одоо тархинд ч гэсэн нөлөөлж идэг, биеийн бүх хэсэгт нөлөөлж идэг. Усгүй байгаад усны дутагдалд ороолах юм бол хүн үхэгч аюултай байдаг. Айгүй тийм аюултай. Тэгэхээр усыг сайн ууж байгаарай. За нэг иймэрхүү байна. Тэгээд энэ амьдралын хэв маягаас нэг гэх юм бол хооллолт, дасгал хөдөлгөөн, тэгээд энэ одоо ус ууж байгаа юм. Тэгээд бас
архины хэрэглээгээ бас багасгаасаа гэж би бас айгүй хүсдэг. Архи ухаа болчорой. Тэгээд баяр маярын үеэр л ер нь бол тэрийгэ хэрэглээл тэгээ бусад үеэрээ хэрэглэхгүй байвал зүгээр шүү. Би болохоор бүр огт хэрэглэдэггүй, архи тамхиг огт хэрэглэдэггүй. Тэгэхээр тэр бас айгүй их нөлөөлдөг бах. Тэгээд тэгж л уриалах байна да, баярлалаа.